Өнөөдөр та бүхэндээ үл хайрах хэлбэрийн хүчирхийллийн талаар ярилцахаар нэвтрүүлгээ бэлдлээ. 18-аас доош насны хүүхдэд санаатайгаар аюул занал хийл учруулах хор хохирол үйлдэхийг бол хүүхдийн хүчирхийлэл гэдэг дотор нь дөрвөн төрөлд хувааж байгаа. Бие махбодын, бэлгийн, сэтгэл санааны, за нөгөөх нь бол үл хайрах хэлбэрийн хүчирхийлэл гэдэг. Тэгэхээр өнөөдөр үл хайрах хэлбэрийн хүчирхийлэл гэдэг нь маш түгээмэл одоо илэрдэг. Ихэнхдээ бол одоо энэ хүчирхийлэлд өртөж байгаагаа хүүхэд болон тухайн одоо хүчирхийлэл үйлдэгч нар бол хэр оргийн анзаардаг. Үүнээсээ болоод бол хожимын үр дагавар нь маш хортой, хөнөөлтэй байдаг. Яваандаа хүүхэд маань өөрөө ирээдүйд насанд хүрэхээр үл хайрах хэлбэрийн хүчирхийлэл үйлдэгч болох юм зан төлөвтэй болдог нь бол нэн аюултай үзэгдэл байгаа. За тэгэхээр үл хайрах хэлбэрийн хүчирхийлэл гэж юу хэлэх вэ гэхээр хүүхдэд хангалттай хоол хүнс, хувцас хунар, хайр халамж, анхаарал, боловсрал, шаардлагатай эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхгүй байхыг үл хайрах хэлбэрийн хүчирхийлэл гинэ. Ихэнх тохиолдолд энэ үл хайрах хэлбэрийн хүчирхийллийг бол хүүхдийн хамгийн дотны хүмүүс болох эцэг эх, багш, асран хамгаалагч, хамаатан садан нь бол энэ хүчирхийллийг үлддэг байгаа. Хүчирхийлэлд өртөж байгаа хүүхэд бол ихэвчлэн бол айд сандрах, сэтгэл түгшдгээс болоод бол энэ хүү өөрийнхөө одоо хүчирхийлэлд өртөж байгаагаа бол хин нэгэнд хилдэггүй. Даа ялангуяа хүчирхийлэл үлддэгч нь түүний ойр дотны хүн болох эцэг эх байх юм бол бусдад энэ тухайгаа хэлэхгүй нуун дарагдуулж өнгөрөх тохиолдол маш илбэг түгээмэл байдаг. Одоо та бүхэндээ хүчирхийлэлд үл хайрах хэлбэрийн хүчирхийллийн үед илрэх шинж тэмдгүүдийн талаар дурдъя. Найз нөхдөөсөө зай барьж, цогтаах, холдох юм уу? Хүүхдийн зан ашинд бол өөрчлөлт гардаг. Жишээлбэл уурлах, бухимдах, янз бүрийн төрөнгөө зан авирал гаргах, хин нэгэнд үс санах, эсвэл хит их санаачлагатай байх. Хичээл сурлагандаа тааруу болох, анхаарал нь төвлөрөхгүй байх. Айдас, сэтгэл готрох, ганцаардах, өөртөө итгэх, итгэлгүй болдог. Хичээлээ байнга таслах юм уу? За мөн эцэгхийн хараа хяналт хайр халамж илт дутагдлалт байдаг. Сургуулиас цохогдож байгаа ямар нэгэн үйл ажиллагаанд оролцохоос татгалзах юм уу? Эсвэл гэртээ очих хүсэлгүй байдаг. Яагаад гэхээр гэрт нь бол ямар нэгэн байдлаар таагүй уур амьсгал байх юм уу? Хүүхэд бол ээж аваагаа дарамт шахалт байгаагийн хариу урвал олгож бол гэрээсээ дайчдаг. Ямар нэгэн зүйлээс цогтаах оролдлогууд бол үе үе гаргана. Үгэнд орохгүй эсэргүү зан үйл гаргах, өөрөөгээ гэмтэх зарим тохиолдолд бол амиа хорлох, оролдлого бол үйлдэл хийх тохиолдолд бол цөнгүй илэрнэ. Биеийн өсөлт үе тэнгийнхнээс хоцрогдолтой, жим багтай байх юм уу? Эсвэл илүү дэлжинттэй байх тохиолдол илэрдэг. Ариун цэвэр муу сайхтай, хувцас сунар муутай, зөвшөөрлөгүй хоол хүнс авах, мөнгө одоо хулгайлах. За мөн одоо хоол хүнсийг бол нууж идэх, тийм ээ? Нэг газар бол хадгалах. Хүүхдийн эрүүл мэндийн асуудал тухайлбал шүтэн хорхойдсон өөр одоо бусад эрүүл мэндийн өвчин эмгэгтэй болсон байдаг. Үүнтэй холбоотой эмчилгээнд бол хамрагдаагүй байдаг. Эдгээр юм түгээмэл шинжүүд бол үл хайрах хэлбэрийн хүчирхийлэлд өртсөнтэй холбоотой бол илэрдэг. Тэгэхээр ихэнхдээ альва нэгэн зүйлийг бол одоо таван тулах чадвартай, сэтгэл зүйн тэнхээтэй, бусдын бол нийгмийн дэмжлэг сайтай хүүхдүүд бол энэ үл хайрах хэлбэрийн хүчирхийлэлэг бол таван тулах, таван тулж өнгөрөөдөг. Тэгтэл зарим тохиолдолд бол ихэнх хүүхдүүд энийг бол таван тулж чадгүй, ямар нэгэн эрсдэлт бол учирдаг. За тэгэхээр үл хайрах хэлбэрийн хүчирхийллээс үүдэлтэй хожимын үр дагаврууд бол гэж байдаг. За энэ талаар та бүхэндээ мэдээлэл хүргэе. Би мохотын ямар нэгэн эмгэгээр өвдөх тухайлбал зүрх судас, дархлааны эмгэг, астам, хашил, хавдар гэх мэтээр өвдөх эрсдэлтэй, суралцгын бэрхшээл, арих тамхи хэрэглэх, амиа хорлох, оролдлого хийх, бусдыг хүчирхийлэгч болох, эрт бэлгийн харилцаанд орох, хүсээгүй жирэмслэлд, сургууль дээр байнга асуудалд оролцох, хүмүүстэй хэрүүл зодоон хийх, өөртөө итгэх итгэлгүй, харилцааны ур чадвар дутагдaltaй, өөрийгөө илэрхийлэх чадваргүй, сэтгэл готрол, сэтгэл түгшэлт, нойрны хямрал, хооллох дурын асуудал, арх тамхи мансуурлах үед дондох юм зэрэг сэтгцийн эмгэгээр өвдөх, биеийн харагдах байдлаа хитэх санаа зов. За одоо та бүхэндээ хүүхдтэйгээ хэрхэн одоо яаж харилцах вэ? Магадгүй үл хайрах хэлбэрийн хүчирхийлэл өртсөн хүүхэд байх юм бол түүнд хэрхэн сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх талаар зөвлөгөө хүргэе. Нэгдүгээр хүүхдтэй харилцахдаа аль болохоор хүүхдийнхээ нүдрүүн харж харааны төв шин ижил байх байрлал суугаад хүүхдэд маш сайн анхааралтай сайн сонсох,
За тэгээд ярьж байгаа үед нь яриаг нь шүмжлэхгүй ямар нэгэн байдлаар яриаг нь урамшуулж дэмжлэг өгөх нь бол зүйтэй байдаг. А үүний дараа зарим тохиолдолд ээж аав, эцэгчүүд, баг сургууль муучлагчд хүүхдтэй харилцаж байхдаа хүүхдтэй ярианы агуулга сэдв зөрчилдөх, маргалдах тохиолдолд бол уураа шууд илэрхийлдэг. Энэ тохиолдолд бол та тэр ярилцлагын дээр түр хэл засварлаг авах хэрэгтэй. Хин хинэн тайвширсны дараа бол дахин ярилцлагаа үргэлжлүүлэх. За мөн одоо ийм одоо арга хэмжээ үр дүнтэй байж чадахгүй байх юм бол мэрэгжлийн хүмүүсээс зөвлөгөө авч тэмээ хүүхдтэй хэрхэн яаж ажиллах уу, яаж харилцах уу талаар бол тусламж зөвлөгөө авах хэрэгтэй. За тэгээд дараагийнх нь болохоор хүүхдтэй юм хараа хяналтыг маш сайн тавьж явах хэрэгтэй. Хүүхдтэй сургууль, цэцэрлэг, гэр хоорондох зайд нь аль болохоор ганцаар ингээд явуулахгүй өөрсдөө болж игэл хөргөж өгөх авах. Үнэхээр ийм шаардлагатай нөхцөл байхгүй тохиолдолд найз нөхдөөрөө хамтдаа бол гэр тийм ээ хичээлээ тараад гэртээ ирэх иймэрхүү боломж нөхцөлийг бол сайн анхаарч хандуулах хэрэгтэй. За мөн одоо бага насны хүүхдэд та хин нэгэн асарчаар мэрэгчлийн үнээр харуулдаг байх юм бол үе үе та хүүхдэд бол юм яаж асарч байгаа, хүүхдэд нь ямар нэгэн асуудал байна уу гэдгийг бол хүүхдтэйгээ ярилцах юм уу, эсвэл үе үе тийм шалгалтуудыг хийж явах нь бол зөв зөксний зөвлөгөө ололсод бол нэвтрүүлсэн байдаг. За дараагийнх нь тайл болохоор хүүхдтэйгээ тийм ээ цахим одоо юм орчинд хэрхэн яаж аюулгүй харьцах талаар бол зөвлөгөө өгөх үнтэй бас илэн талангаа ярилцаж явах хэрэгтэй. Хэрвээ хин нэгэн танихгүй хүнээс хүүхдэд чинь зурс ирэх юм бол ээж авдаа мэдэгдэх. За мөн ямар нэгэн байдлаар цахимаар одоо хүнтэй танилцаад болзонд явах тохиолдол бас энэ талаараа мэдэгдэх. Хүмүүсийн ирсэн зурсад бол хариулахгүй байх зэрэг юм цахим орчинд хэрхэн яаж аюулгүй харилцаа тогтоох вэ? Өөрийгөө яаж зөв авч явах вэ? Мөн өөрийнхөө хувийн нууц мэдээллийг цахим орчинд ил задгаа хэвлэн нийтлэхгүй байх талаар бол хүүхдтэй бол зөвлөж энэ талаар бол одоо зөв мэдээллийг бол өгөх хэрэгтэй байгаа. За шаардлагатай нөхцөлд бол хүүхдтэй хин нэгнээс тухайлбал итгэдэг хүнээсээ ээж аваасаа багшаасаа найз нөхдөөсөө тийм ээ тусламж дэмжлэг авах хэвээр талаар бол хүүхдтэй бол зөвлөж явах хэрэгтэй. Ихэвчлэн энэ үл хайрах хэлбэрийн хүчирхэлд өртсөн хүүхдүүд бол хин нэгэнд мэдрэмж, сэтгэл хөдлөл бодлоо хуваалцдаг хөөсө болоод улам их ганцаардалд өөртөө ихтгэх итгэлгүй байдал улам нэмэгддэг. Тэгэхээр үүн дээр бол иймэрхүү шинжүүд илэрч байгаа тохиолдолд бол айл болохоор хин нэгэнд хандаж сэтгэлээ уудалж мэдрэмжээ гаргахыг бол ээж аав бид бүхэн бол зөвлөж явах хэрэгтэй. Айл болохоор мөн хүүхдийнхээ мэдрэмж, сэтгэл хөдлөлийг нь өөрөөр нь илэрхийлүүлэх нь бол бид бүхний гол одоо хийх үүрэг хариуцлага байгаа. Хүүхдийнхээ хамгийн сайн хийж чаддаг зүйлийг өөрт нь сануулах мөн одоо урамшуулж авах аливаа нэгэн ажлыг хийж дусны дараа чи чадчихжээ шүү дээ тийм ээ. Энэ бол ингээд боломжтой байгаа гэдгийг бол өөрт нь ойлгуулах. Энэ нь бол сэтгэл зүйн маш том дэмжлэг болдог. За аливаа нэгэн зүйлийг хийж дусныхаа дараа шүүмжлэхээс айлуулах зайлсхийх хэрэгтэй. Шүүмжлэл гэдэг бол мөн одоо үл хайрах хэлбэрийн хүчирхээлд хүргэдэг, сэтгэл санааны хүчирхээлтэй дагалддаг нэг юм сөрөг үр дагаврыг авчирдаг зүйл байгаа. Үл хайрах хэлбэрийн хүчирхэл гэдэг бол далд хэлбэрээр явагддаг. Хүүхэд өөрөө энийг ойроосон мэдхгүйгээр нэг л мэдхэд сэтгэл санааны хямралд орсон, ганцаардсан, уйдгарсан, сэтгэл түгшэл айцтай болох юм хандлагууд гарч ирдэг. Энэ нь бол хожим тухайн хүүхдийн бие махбодлын сэтгцэн эрүүл мэндэд бол хортой үр дагаврыг бол үзүүлдэг ийм одоо нөхцөл бүрддэг асуудал байгаа. Тийм учраас өнөөдрөөс эхлээд тийм ээ миний энд дурдчихсан шинж тэмдгүүд таны хүүхдэд болон таны дүүд, ойрдны чинь хин нэгэнд ийм шинжүүд байх юм бол та эдгээр хүмүүст түүний ар гэрэхэндээ сайн ярилцаад хүүхдэд одооноос эхлээд дэмжлэг үзүүлэх дээр маш сайн анхаарал хандуулаарэ гэж хүсэж байна.